Монгол дүүргийн ардчилсан намаас нэр дэвшигчд сонгуулийн сурталчилгаагаа аль бисаар эхлүүллээ. Тэд Монголын үйлдвэрчний эвлийн соёлын төв ордонд 12 цагт гишүүд дэмжигчдтэйгээ уулзаж, эрэх 4 жилийн мөрийн хөтөлбөрөөр тэднээс танилцууллаа. Баянгол дүүргийн тухайд өнгөрсөн 4 жилийн хугацаанд бүтээн байгуулалтын ажлыг эрчимтэй хийсэн гэж үзэж байна. Тэр дундаа хүний хөгжүүлэх хөтөлбөрийг хэрэгжүүллээ. Түүнчлэн орон сууцны, малчны, оюутны, үйлдвэржилтийн зэрэг бага хувийн хүүтэй зээл олгосон тухайгаа мэдээллээ. Өнгөрсөн одоо 4 жилийн хугацаанд шинжлэх ухааны багаараа баг болж ажилласан үнийн үр дүнд Баянгол дүүрт нийт 370 гаруй тэрэм төрний хөрөнгө оруулалт орч чадсан байгаа. За энэ одоо шинжлэх ухааны баг улам илүү хүчтэй олоолаа болж ирж байгаа. Хүчин 2012 онд бол одоо улсын хурлд бол 2 нийтвшигч байсан бол энэ одоо 4 нийтвшигч улсын хурлын нийтвшигчээр ингэж бол өрсөлдөж байна. Мөн одоо 2012 онд нийслэлийн эгдийн хурл 4 нийтвшигч төрөн төлөөлөгчтэй байсан бол энэ одоо 6 нийтвшигч өрсөлдөж байгаараа давуу талтай. Ингэснээр бол илүү их одоо хүчтэй, илүү их олоолаа болж дүүргээ одоо улам хөгжүүлэхэд бас багаараа ажиллах юм боломжийг бүрдүүлж байгаа. Баянгол дүүргээс улсын хурлын сонгуульд 4 нэр дэвшигч, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 6 нэр дэвшигч өрсөлдөж байна. Цаашдаа өрх бүрийг үйлдвэрлэгч болгох, баялаг бүтээгчдийг дэмжих бодлогыг хэрэгжүүлэх нь чухал байна гэдгийг онцоллоо.